2009 онд энэ байранд нүүж орж ирж орсон сувч болсон. Тэгээд одоо яг 2-3 сарын дараа манай тамар тэмдэг гараа компани албан ёсны гэрээ хийгдэл одоо та нарыг ингээд энэ байрны оршин сувч болно гэсэн байдлаар энэ Ли Шомбо гэдэг хятад хүнтэй анх аман тохиролцоог энэ байранд орцсон. А тэгтэл үнэндээ бол тийм байгаагүй. Би бол үнэхээр өөрийгөө ямар ч хуйл цаазгүй те ямар ч одоо эзэнгүй улсад амьдарч байгаа эргэн юм болов гэж боддیں۔ Өө миний бодол. Яагаад вэ гэхээр би энэ байрыг өөрийн болгож авахын тулд маш их саад бэрхшээл, дарамт, шахалт одоо юу гэдэг нь тэр болгоныг үүссэн. Одоо барьцаал үүдэн дээр ирээд барьцаалж байсан намайг гэрт орж ирээ хүн зодчих байсан. Тэгээ энэ юу вэ гэхээр хоёр хятад хүн л хоорондоо өмчөө булаацалтай маргалдаал 7-8 жил Монгол айл өрхүүд ингээ охироод байгаа. Манад бол чөлөөтэй тэр дарамт одоо хуйл бас үйл ажиллагаа одоо энэ Монгол улсад юу л болж болдгоо тэр болгон бол болж идэг. А тэгээ би барьцаанд орчоод өглөөний 7 цагаас оройны 12 цаг хүртэл хүмүүс ирж үүдэн дээр буудантай сууж барьцаалсан хэрнээ энийг хэрэг юу Баянгол дүүргийн юунд цагдаад ингээд гомдол гаргаад өхөр энэ гемт хэргийн бүрэлдэхүүнгээ гээд оройны 6:30 болж хахад биднээс асуулга мэдүүлэг авч дуусаад өглөө 9:20 болж хахад одоо эн чинь бүх хэрэг хэрэгсэхгүй болгоцсон хаацсан байх жишээтэй.